M+ төлөвлөж байна. 60 цагаан хонь. Зохиолч Цэдэв Дамбын оюун гэрэл Джеффри Лестер Фолт. Зохиолыг уншсан Дархан Сүх. Монгол орныхоо тусгаар тогтнолыг бэхжүүлж өгсөн Малчин Ардынхан Эгнишхүү Гавьяг хүндэтгэн мэхэж энхүү номоо үе үеийн малчид тэдгэрийн өр хүүхдүүдэд зориулв. Нэгдүгээр бүлэг. Лам эргэж ирсэн нь 1946 оны зун. Энэ мөч яг л үлгэр шиг байлаа. Харанхуй жилүүд өнгөрч баасан Синдмаага тэвэрлээ. Синдмаа модон дундаас гарч ирмэгцээ яг л үлгэрийн галт шувуу мэт баасангийн нүдийг гялболов. Төвний нойтон ус, ож гялалтсан нүд, шулуун гялгар хамар нь уламж хой зохиж төсөөлөхийн аргагүй үзэгслэнтэй болгожээ. Синдмаа бүрхэг манан дундаас инээд алдан гарч ирээд өөдөөс нь тэврэн тэмүүлэхэд баасанд өөр юу ч үзэгдэхгүй болов. Баасан бурхан тэнгэрт заларч буй мэт агаарт хөвөн алдаж Синдмаагийн зөөлөн хоол чихэнд нь хайрт минь гэж шивнэлээ. Түүний зүрхэд элсэж гарав. Диважингийнх гэмээр хосгүй аз жаргалтай энэ мөчөд бүсгүй өөрт нь ямар их хайртайг мэдрэх шиг боллоо. Хайрт минь гэдэг үгийг дахин дахин бүр чангаар хэлээсэ гэж тэрээр төлийн ихээр хүслээ. Гэвч тэр үг дахин сонсогдсонгүй. Гэлээч тэр ховорхон үгийн цоорой чихэнд нь хатаж Синдмааг чанга тэврэн авлаа. Би нь яг л тэртээ олон жилийн өмнө дайн дээрхийн тацанд бороонд норчихсан гүйн ирж байсан тэр бүсхүнх мөн байв. Синдмаагийн норсон тэл биеийн тас барьж гоо сайхныг тодруулжээ. Баасан түүний урт гизгийг хорууныхан үзүүрээр шүргэв. Хазар нь түүний зөөлөн уруулыг мэдэрлээ. Цаг хугацаа зогслоо. Баасангийн бодол санаа дахин дайн дээрхийн жижигхэн дацан дотор эргэлдэж, тэртех нэгэн шөнийн тэнгэрийн чимартаг үгэ сая мэдв. Аадар бороо шаагж тэнгэр дуугран, цаглаган цаглах тэрхэн хоромд Синдмаа ямар үзэгслэнтэй харагдсан билээ. Яг л тэр мүч дахин ирсэн байлаа. Гагцхүү гадаа бороо намдаж, харин баасангийн сэтгэлд аз жаргалын аянга нэжгэнэж цаглаган цахилна. Гэнэт болдын шөрмслэг гар эднийг хаман тэвэрч, унанг мод шиг бүх биеэрээ мөрөн дээр нь тэгнээд жаахан хүүхэд шиг цөрхөн уулж гарав. Дүүн ахтаа тухаа хүргэх үед түүний нүлмэс баасангийн хацрыг даган урсав. Болдын хөлс яг л аавын үнэртэй байлаа. Баасан гэртээ иржээ. Баасан лам дуулаад явсан шигэ дуулаад ирчихэн инүү? Гэх эмэгтэй хүний дуу тас хийв. Баасан дээш харлаа. Ой мод өтгөн манангаар хужигдсан хэвээр. Ойрхон сунулзах модод ч тод дүрсийг олоогүй аж. Гэвч өндөр хээр морьтой эмэгтэй гэрэлтэх луга тод харагдана. Чулуун жи юу да? Чамаг дэндүү удаан хүлээлээ шүү баасан лам минь. Гэж чулуунжи инээгээд, «Үнэхээр чи дуулаад байна уу? Би худлаа сонсоод байна уу шалгыгээд мод руу давхаад ирлээ» гэлээ. Баасан Синдмаа болднаар тэврэлтсэн гараа суллав. Гурвуул ургаа мод шиг хөшиж орхилоо. Цаашид яахаа мэдхээ байсан мэт гурвуулангаас нь үг дууж гарсангүй. Чулуунжи нам гүмийг эвдэж, «Синдмаа, би танах руу очоод цай унд чанаж бай. Та гурав наад зүсцэрээгаа жаахан засаад араас ирээрээ. Архных нь тэр чигээрээ л танаад шүүгээд ирэх байлгүй» гэснээ харцаа шилжүүлэн «Баасан ламаа» гэж үгээ дуусгав. «За» гэж Синдмаа зөөлхөн хэллээ. Чулуунжи морио ганц тавираад өтгөн манан руу орж явчихлаа. Тэр гэнэт гарч ирсэн шигэ гэнэт алга болов. Баасангийн сэтгэл дотор нь долгилон байсан аз жаргал сарнин одож, тэр чийгтэй газарт лаг хийтэл суучхав. Тэрээр нуруугаа бүгтийлгэн далаа хавчиж өндөр ургасан цагаан шаргал цэцгэс дунд нуугдан алдах ажээ. «Та яваа ах минь» гэж болд асуулаа. Баасан санаа алдаад,
Танайд олон хүн ирэх нь ах нь очимааргүй байна гэлээ. Синдма баасангийн өмнө сөхрөн сув. Тэр жил олуулаа баригдаад явсан лам нараас анх ирж байгаа нь таа шүү дээ. Бүгд л аав, өвөө, ах дүүсээ танаас асуух байх та. Аав минь яагаа бол гэдгийг би ч бас. Баасан санаа алдлаа. Ах минь, та энэ олон жил хаана байв? Аав яасан бэ? Аюу шахач бас. Та бидэнд хэлнэ үст дээ гэж болдасов. Баасан салгантлаа чижирч дагжв. Толгоогоо төшин мэгшин ойлж эхлэв. Болд түүнийг хүчтэй гараараа тэврэн авлаа. Сэндмагийн зөөлөн гар нүрийн элблээ. Баасан тэднийг налан улам бүр ихэр татан ойллаа. Манан шингэрч нарны туяа моддыг гээгүүлж эхэллээ. Баасан нулимсаа шударан арчаад дээш харав. Болд Сэндманаар өөдөөс нь цоо ширтэн чив чимээгүй сөхрөн сууцгасан харагдана. Хөхөн дуу сонсогдлоо. Надаас юуч битгий асуу. Би юуч хэлэхгүй. Юуч асуусан би мэдэхгүй гэдэг ганц л үг л хэлнэ гэж баасан шивнэлээ. Намаг юуч бүү хэл гэж тушаасан. Хүнд юм ярвал чи өөрөө өхнө. Тэр сонссон хүн бүхэн өхнө гэж зансан. Баасан ингэж хэлээд уртаар санаа алдлаа. Тэгснэ тэр тэнгэр өөд ширтэн залбирч бурхад унтаж чөтгөрүүд зайдгэнсэн энэ цөвөн цагт та нарыгаа хамгаалахын тулд би юу ч ярих ясгүй гэж хэллээ. Баасан дахин уйлсангүй. Тэр босч морилуугаа доголж очоод эмээлээ засч эхэллээ. Баасан аха гэж болд дуудав. Баасан эргэж харлаа. Болд Синдманаар мориныхон дэргэд зогсно. Болд урдын адил шөрмөслөг хүчтэй харагдана. Синдман хүрэн царайт болдын цээжээр татсан намхан төрхөн бүсгүй болсон байхаагаад хөлнөцгөн зогсох ажээ. Хөл нь өөгүй тэгшхэн, үнсээ тавмаар булбрайхан. Түүний нойтон хормойд өнгөнгийн цэцэг навч наалдсан нь бүсгүйг тэнгэрийн дагн мэт харагдуулна. Болд үл ялг эргэснэ Синдмагийн мөрийг ганц гараараа тэврээд энгэртэ наав. Синдман өөр хүний ихнэр болоод удаж байгааг баасан гэнэт санлаа. Аха, таныга бид зовоохгүй, юм асуухгүй хүлээж чаднаа гэж болд Синдмагийн мөрийг тэвэрсэн хэвээр энэмсэглэв. Дайн дээрхээс таныг амьд мэнд буцааж ирүүлээч гэж гуйсан. Өөр илүү зүйл бид хүсээгүй гэж Синдман эмлээ. Баасан дүүгээ анх уулзаж байгаа мэт ширтснэ, харцаа Синдман руу шилжүүлв. Хар дарсан зүүд шиг он жилүүдийг үтхэд хажууд нь байгаа юм шиг зүрхийн гэрэлтүүлж байсан бүсгүйгээ тэр дахин нэг харлаа. Тэгж чадвал хэн хинтэй амар байна. Та хоёр минь нэг л өдөр ойлгоно гэж хэлээд тэр гүнээ санаа алдлаа. За тэгвэл явцгаая гэж болд өхс хийв. Синдма, моринд март, би баас ахын хөтөлгөө марийг оны. Ай хөвчийн будан хөөргөхөөр салхи сэвэлзлээ. Эмплас толилуулж байна. Баасан болднаар зэрэгцэн аярхан гэлдрүүлэх зуур Синдма гэрлүүгээ яран одов. Ай моднаас гармагцаа морио давхууллаа. Гэртэ яхихийн зуур ирээд мориноос үсрэн бууж хаалгаараа ороод явчихлаа. Гэр нь зочдоор дүүрсэн байв. Одобо хоймирт суун. Архны доодголоос ирсэн өндөр хэрваагүй, аравдангүй гээд нутгийн хүмүүс гэрийн зүүн баруунтайд суцгаажээ. Чулуунжигийн чансан цайг Синдма айгалж зочиддоо барив. Хүүхдүүд их чинь синжит хаданд очиж тоглоё гэд явуулчихлаа. Хүмүүс баасантай ярьж хөөрөхөд амар гээд болно үсттэй гэж чулуунжи Синдмагийн чихэнд шивнэв. Синдма чимээгүйхэн толгой тохиж бүх хүнтэй намуухан дуугаар мэндчлэв. Баасан ламын дууг сонсоод чихэндээ ч итгсэнгүй. Сахиус тэнгэрээс дуу орж ирээд байна уу гэж бодох шахлаа шүү гэж одбоо чангаар инев. Би бас галзуурч байна уу гэж бодлоо гэж өндөр хэрваагүй тас тас хөхрөв. Тэгтэл эхнэр бас дуу сонсогдлоо гэж хэлэхээр нь л галзуураагүй байгаа юм байна гэж итгэлээ. Хөөх юм нь дуугаа дулаад л туугдаад явсан. Ингээд хүрээд ирдэг байжээ гэж чулуунжийн нэмлээ. Удсанчгүй болдын гэрт бүр чолон хүн цугларч дүүргэв.
Одобогийн эгч, Аравдангуайн эхнэр, Буучин мама хоёр, Будгуай эхнэртэйгээ нэмж ирснээр баасантай уулзах гэсэн олон бүрдэв. Сэндма Аруул бэслэг борцог тавглан ширээнд тавьж бас данхтай монгол арх гаргав. Биднийг дайлж яах нь вэ? Гэж мама уулглан наад олон хүүхдээ хооллоход зарим нь хураа хураа гэлээ. Яла гэж дээ, ийм чухал өдөр болд ирээд хон гаргаж өгнө, лам ахтай шин шил уулгана гэж Сэндма хариулав. Мама, эднийхэн энэ зүн хоол унд сайтай байгаа шүү. Дайн дуусаад ганц жил болоход бид бүгдээрээ л сайхан нуруу тэнийлдэ. Мал өсөж хашаа хороо томроод өйг байгаа шүү дээ гэж чулуунжи яраанд оролцов. Тэр үнэн шүү гэж Одобоо толгойд өхөв. Энэ зүн та хэдийн надад барьдаг өргөл барьц элт нэмэгдсэн байнлээ. Яраанг үнэн гэж Сэндмай нэв. Тэр 38 оноос хойш болд бид хоёр тааваараа шиншүүл гаргаж уух чадалгүй хичнээн жил болж дээ. Мал хунар хураах, дайн байлдаан болох тэр зуд нэмээд олонч жил зовоосон шүү. Эх сайхан амар амгалан элбэг дэлбэг цаг ирж байгаа нь энэ байж гэж Аравдангуай хоолоо засан хэлэв. Манай монголчууд эх л хов заяатай улс юм. Тэр дайны хөлд үргэцсэн улс оронд бол одоо шөлний хонь байтугай орх оронч байхгүй болтлоо үгүрч сүрцгээсэн байгаа гэж бодохоор бид жаргаж байгаа улс шүү. Аравдангуай яг онож хэллээ гэж анч буучин яраанд оролцов. Явсан хүмүүс эргэж ирж эхэллээ. Баасан лам ирж гэж байгаа болохоор бусад улс маань ч бас удахгүй ирэх байх. Тэр ерөөл батар шиг ээ гэж өндөр хэрвагвай танхнаа саялсан архиа өргөөд хөнтрөв. Энэ мөчөд баасан болднар гэрт орж ирлээ. Бүгд баярлалдан дуушуу болцгов. Зочид босч баасанг хомор өдөрлөө. Баасан бүх хүнтэй хоёр гараа дэлгэн залгсоор Одобөө Аравдангуай нарын дунд очиж хомор суулаа. Зя баасан лам минь сайхан зусч байна уу да гэж Аравдангуай яриа эхлэв. Миний хүү бадарчтай таарлаа. Хүү минь хаан явдаг бол хэзээ ирэх сурагтай байна гэж шавдуулан асуулаа. Нутаг минь яасан ч сайхан юм. Та нарыгаа харах яасан сайхан юм бэ гэж баасан инээлээ. Би бадарчтай ёр таарлаагүй. Төвний талаар юу ч мэдэхгүй байна. Оо тийм үү гэж Аравдангуай санаа алдав. Цэргийн хүүхдүүд бүгд буцаад ирсэн. Дайнд үргэцсэн гэсэн цахилгаан утас ирээгүй болохоор хүүгээ амьд байгаа гэж хүлээх юм. Сайн л яваа гэж хүлээж сууй да. Сайн яваа уха гэж баасан санаа алдав. Над шиг нэг л өдөр буцаад ирэх байлгүй дээ. Манай агванта таарсан уу гэж од асуув. Агванта ганц удаа гандан хийдэд таарсан. Сая хотоос наашаа гарахын өмнөхөн агван ламыг харсан. Их сайхан зурхаж ламтан болсон байнлээ. Тэгэхээр тэр үнэн байсан байх нэ? Тэрнтэй би шидийн хүчээр холбогдоод мэдсэн юм аа гэж одын хоолой зангирв. Тэгэд цаадахч нь гэрте хизээ ирэх юм бол? Тэр тухай мэдэж чадсангүй. Гандангаар дүүрэн олон хүн бужигнаад би тэрнтэй үг сольж чадаагүй. Эх чухал том хүн болж дээ агван тань гэж өндөр хэрвагвай толгоос ихсэрв. Улаанбаатарынхан гэгэрсэн сайхан улс байдаг баха. Гандан хийдэ нураагаагүй тийм олноороо залбирч байдаг бахна. Манай хийдийг яалаа? Сэндма баасангийн царай гинэд цонхихыг олж харав. Баасан инээмсэглэхэ болжээ. Царайн захаасаа хөхрөн нүүрнийх нь нэмгэн цайвар арсан ч хөх болж өөрчлөгдөв. Баасангийн царай ийн ховирхыг бусад зочид ч ажиглжээ. Бүгд чивч маягүй болцгов. Гадааг үлдэх хөөхтийн чимээ, нохой хуцах дуунаас өөр чимээ аниргүй болов. Хүмүүс дор бүрнээ эдээ амандаа хийн намгүмхэн зажилж цагийг нөхцөв. За би гарч хон гаргая да гэж хэлээд болд босоод гарч явлаа. Энэ олон жил та хаагуур явж юу хийвдээ гэж буучин дахин яриа эхлүүлэхийг оролдов. Би юу гэж баасан энэгчээ хайдав. Тэгснэ баасан толгоогоос сэгсрээд аманда учир нь олдохгүй зүйл бутнлаа. Хэсэг хормын дараа тэр хэвийн байдалтай эргэн орж гинэд чанга дуугаар Сэндма
Чи надад нэг сайхан том аяг арх өгөөдгөөч, би дууд уулмаар байна, гэхэн тэр. Бүгд Синдмаа руу харахад Синдмаа чулуун жир рүү харав. Бүх архиа гаргаад тавьчихсан, одоо дахиад байхгүй яана, гэж Синдмаа галын хажууханд суугаа чулуун жид шивнэв. Манад байгаа, би аваад ирье, гэж чулуун жи хариу шивнээд гарч одов. Удсан чгүй том данх дүүрэн арх авчирч өглөө. Синдмаа баасанд том аяганд арх аяглаад бусад зочдын өмнөх тагшнуудад арх дүүргэв. Ярга ташуурн байгаасай, гэж баасан чанга хоолоогоор дуу эхлүүлв. Янзын олоод барих юмсан, ял цаазгүй ч болоосойд хүү минэхөө. Яргатийхан голдоо буцах юмсан да, яй даа байц, гэж тэр гэр дүүртэл дуулав. Манжин үеийн энхүү дууг баасан толгой өргөхгүй дуулна. Түүний нүлмэс доод зовхондоо гялтганан хоолоон зангирхагаад удаан жил хар газар хоригдож дарлагдж явсан хүний тухай тэр дуулна. Гард байгаа аяхта арх цалгахгүй тэгш байхаж, дуугаа дуусаад баасан архийг нэг хөнтрөлтөөр ууж орхив. Хүү минь, чи энэ олон жил хэцүү нэртэй газар байж байгаад ирээ юу, гэж өндөр хэрваагүй асуув. Баасан аяга ширээн дээр тавингаа асуултыг сонссон ч хариулсангүй. Тэр хоолоогоо нэгэнтэй засаад юуч болоогүй мэт дуугаа үргэлжлүүлэн дуулах нь тэр. Холсон ташуурн байгаасай, хуруундаа өлгөөд явах юмсан, хуйл цаазгүй ч болоосойд хүү минэхөө. Хуучин нутаг яргааттай очих юмсан да, яй даа байц. Баасан нүдээ тасаныж, нуруугаа цих болгон яг л хүрээндээ заларч байгаа лам шиг завлан сууж дуулав. Синдмаагийн нүдийг нулимс бүрхэв. Зовсон эр хүний тухай дуудуулж байгааг нь бүгд ойлгож байгаа харагдана. Синдмаач бас баасангийн нуугаад байгаа зовлон хар бараан үйлсийн талаар мэдрэх шиг болов. Энэ олон жилийн турш зовж яваад ирчтэй гэж бодхоос хамрын шархирв. Тэгэд тэр зовлонгоо дүүдээч өөртөнч нутгийнхантаа ч хэлж болохгүй гэсэн гэж бодохоор баасангаа ихэд өрөвдлөө. Баасангийн тасансан нүдний завсраар үл мэдэг гялтахнах нулимс, түүний зангирч шаналсан хоолооноос гарах аялгуу Синдмаагийн мэдэж авч болох бүхнийг хэлж өгч байлаа. Хөөрхий хайрт баасан нь тамаас ирж, Синдмаа эргэн тойрныг ажиглав. Хүмүүс нулимсаа арчиж харагдана. Бүгдэл Синдмаагийн олж харсныг харсан бололтой. Гэр доторх өдгөр гунигтай уур амьсгалыг болдын чанга дуу эвдэв. Синдмаа, цус гизхийг түмпэн цав аваад ир, гиз сарилгаарай. Синдмаа нулимсаа арчаад баасанг харав. Баасан өөрлөвн дотн харцаар ширтэн толгоо дохиж суун. Яасан сайхан өдөрвэ, шин шүл уулгүй хичнээнч жил болов доо, гэж баасан хэлээд эргэн тойрноо харав. Алив гарч болд Синдмаа хоёртай туслая, гэсээр маама босож ирлээ. Бүсгүүчүүд маамаг даган босож гэд сарлгах ажилд туслахаар гарцгаав. Баасан хүү минь, чээж хэзээний сайхан туулдаг хэвээрээ байх шив, гэж өндөр хэрваагүй нүг нүг инээв. Ахын дүү холын сонноосоо ярихгүй гэж байгаа бол ахтайгаа шатар нүүчхүү, гэж хэрваагүй өврөө удлав. Шин шүл болтлоо, гэж баасан инээгээд. Би уулна дээрхийн голдоо сайн дордог шатарчин байсан юмсан, одоо нүүдлээ мартчихаагүй байгаа, гэд ойртонсов. Эмплас толилуулж байна. Синдмаа өглөөний үнэнд гарахаар эртлэн бослоо. Баасан морой эмээллэж байв. Өглөөний нарны туяа баруун уулын оройг улаан шаргал өнгөөр бодож, харин архан голын хөндий хөх саарал сүүдэрт хужигдсан хивээр байлаа. Өчигдөр оройны өтгөн манан бүрэн арилаагүй тул морьны уяа үүлэн дунд байгаа мэт харагдана. Баасангийн гар хөдлөх тоолонгоор цагаан ноосон утас мэт будангийн үүлэн ширхгүүд зөөлөн урсах нь морьны уяаг бод ертөнцөөс ангид таслана. Нистэг морьтой хөхөө намжлал үүлэн дунд ингэж харагддаг байх гэмээр. Синдмаа үүл самран алхлаа. Яагаад хар үрээр морь эмэллээв?
Сэндма ийн асуухтаа гомдсон өнгөтэй дуугарч хав. Би хатгал явлаа. Ээжтэй очий гэж баасан эмээлээ засангаа хэлв. Тэгснээ гэнэт эргэж хараад хэрүүн шийдэмгийн хөдөлгөөнөөр Сэндмагийн гарыг атган авч түүнийг цоо ширтлээ. Би зөвхөн чамаг харах гэж ирсэн юм Сэндма. Амьдралдаа ганц удаа чамаг дахин нэг харъя гэж. Би хизээч эргэж ирэхгүйгээр явлаа. Баасан. Би галзуурч байх шиг байна. Би солирч байх шиг байна. Одоо нэгэнт чамаг харсан болохоор чи үнэхээр гялалзаж байна. Чиний наад шүд, уруул арс чинь бүгд л гал мэт. Чамаг би үнсмээр байна. Яг одоо. Та чинь согтуу байгаа мó? Сэндма. Би чиний амьдралыг бүснүүлээд яах вэ? Дүүдээ бас гай болоод яах вэ? Хэрв энд дахиад ганц өдөр болох юм бол чамаг эзэмдэхгүйгээр дахиад ганц хоног өнгөрвөл би галзуурч үхэх юм байна. Юу? Би алга болоод өгсөн нь дээр юм байна. Баасан Сэндмагийн бүсэлхийгээр тас тэврэн авлаа. Хүй! Гээд Сэндма баасангийн гарыг алгадав. Наан чинь хүүхэд байгаа. Сэндмагийн амьсгал давчтан ирэв. Тэртээ олон жилийн өмнө цэнхэр майхан дотор өөдөөс нь ширтэн гэрлээч гэж гууж байсан хайртай тэр залуу нь түүнийг тэмэрэн зогсөн. Сэндмаг зурж байсан уран хуруунууд нь эвэршиж ширүүн бадруун болжээ. Сэндма баасангийн гараас сууран гарч ур тамсхаа аваад аргашныг алхахад тэдний хооронд үүлэнхээ дүүрэв. Чи минь үнэхээр үзэсгэлэнтэй бүсгүй шүү. Миний хонгорхон дарих минь гэж баасан санаа алдав. Та болдод хэлэхгүй явчих гэж байгаа мó? Гэж Сэндма ээрснэ. Болдтой яриад ээж рүүгээ хамт явж болдгоо мó? Гэлээ. Чи намайг санснаа уу Сэндма? Хичнээн хоног өнгөрснийг тоолсноо? Гэж баасан бүсгүйг цоо ширтэн болдын тухай үгийг огт сонсоогүй мэт өргөлжлөв. Өчигдөр чи намайг хайртмэн гэж дуудахад би өөрийгөө хорвогийн хамгийн азтай хүн гэж бодож байлаа. Дүүчин чамайг хичнээн их сансан гэж? Гэж Сэндма алиулах 50 дугаар хилээд. Бид хамттай хоног тоолсон. 2958 хоног. Гэж санаа алдлаа. Чи бид хоёр хөөхөдтэй болж чадахгүй нь ямар хэслэнтэй юм бэ Сэндма? Үрийн буянтай хэвлээд чинь миний хөөхөд байгаа ч болоос. Гэж баасан шивнэв. Бүү ингэж яр, гэж Сэндма эргэн тойрноо хурдхан харав. Би болдыг дуудаад ирье. Таныг явах гэж байна гэвэл гот үсрээд босоод ирнэ. Сэндма, над руу ганц удаа хар л да, гэж баасан говь. Надад хайртай гэдгээ дахиад ганцхан удаа хэлээч дээ. Би эцсийн удаа гоё. Би өдөр болгон чамаг боддог байсан. Өдөр бүр чамаг мөрөөдөж, энэ хүнд хэцүү жилүүдийг чамаг л бодож давсан. Эцсийн удаа шүү, гэж Сэндма дахин нэг алхам хойш ухраад. Тийм ээ, би чамд үнэхээр сэтгэлтэй байсан, гэлээ. Сэндма хариу хэлэх завдал өгөлгүй гэрлүүгээ эргээд гүйчлээ. Гэртээ орж ирээд нам унтаж буй болдыг уугзчин сэрэв. Ах чинь явах гэж байна болдоо, сэрээрэ. Ах уу, гэж болд орноосоо суг үсрэн босч, Баасан ах явах болчихоё. Ийм хурдан уу? Хатгал явна, ээжтэй очно гинэ. Чи хамт хатгал явж ээжтэйгээ уулзахгүй мó? Тэгэ тэгэ. Гэж болд нүрээ шувтран арчиж гүүхэрэ гарлаа. Ахыг яалаа гэж ганцаран гэн явуулах уу? Би хамт явъя. Болд хэдхэн хормын дотор морио эмээллэж бэлэн болов. Хоёр залуу мориндоо мордон зүүнтэйх ойг чиглэн одлоо. Баасан Сэндмад морь үлдээ гэж ятгсаар хөдөлгөө морь болдод унуулсан байлаа. Өглөөний наран арханыг бүхэлд нь гээгүүлж, моддын завсраар тусах нарны гэрэл ахトゥ хоёрын аян замыг милан. Араас нь харахад тэд ав адилхан ажээ. Удсанчгүй нарны хурц гэрэл ахトゥ хоёрыг өлгийдэн авч өөртөө шингээлээ. Эргэн тойрны бүх зүйлс гэрэлтэн тодорч үлдэв. Хайрт баасан минь, хайрт болд минь, гэж Сэндма сэтгэлээ хуваан шивнэв.
зүрх нь хоёр тийш урагдах шиг болж, тэгснээ нэг зүгт цоглох гэж тэмүүлнэ. Алтан шар зам нь үлзийтэй байг баасан мэн. Амьдрал нь амар тайван байг. Энэ насандаа биш ч хойд насандаа хамт бай. Тэр дахиад л явчих уу? Гэж чулуунжигийн чанга дуу Синдмагийн эрүүлийн шивнэг тасалдуулав. Синдма таг хүчсэн байлаа. Чулуунжигийн онгор нүдрүү харж дотроо юу удаж байгааг нь таах гэж оролдов. Чулуунжи ихэд ууртай харагдана. Тэр урагш хойш түргэн түргэн алхалж, газраас чулуу авах нь баасангийн араас шидэх нүг юмэр. Шүн сайн хоног уу Чулуунжи? Гэж Синдма аль болох тайван хоолоогоор асуув. Хамтдаа үнээгээ саах уу? Чулуунжи хоржоонтой дуугаар чанга чанга инээж, Баасан лама, та ч шоронгоос ирсэн байлээ шүү дээ хөөрхи. Гэж хоёр мартинд дуулдахаар шахам хашгичв. Шоронгоос ирсэн байсан ч надад хамаагүй. Би чамайг хүлээдгээрээ хүлэн шүү а. Тэр шоронгоос ч айхчгүй. Хүй Чулуунжи, дуугаа айдаач. Хүүхдүүд сэрчлээ. Гэж Синдман удрав. Сэржил байг. Сэрх цаг нь аль эрт болчихсан байна. Гэж Чулуунжи өмнөөс нь хашгичв. Тэд тэгэд хаашаа явж байгаа юм? Хатгал уу? Тэмэ, хатгал. Эрэхгүй удаад байвал араас нь давхиад очно гайгүй. Гэж Чулуунжи атгсан чулууга газар хаяад гэрлүүгээ тас шилбэлцэн алхлаа. Эмплас толилуулж байна. Хаалга зөөлн тогших чимээ гарав. Агван орондоо шурган буруу сонссон байгаасай гэсэн шиг залхуу таяа хөлбөрлөө. Намуухан тогшилт үргэлжилсээр байв. Агван босч том монгол гутал руугаа хөлөө дүрж туранхаа бие урт шар дээлэрэ халахлав. Агваныг ла асамагц тогшилт зогслоо. Цаг харахад өрийн дөрвөн цаг болж байлаа. Агван гантан хийдийнхэн хашаандах шинхэн байрныхан хаалгыг нээж өгөв. Гартаа баадан байрсан залуухан өндөр бүсгүй орж ирлээ. Та сууну. Гэж Агван галтогооныхан булан тийш цаагаад, ийм үр цүрээр юу тохиолдов бүсгүй минь? Хэмээн намдуу дуугаар асуув. Үүдээ онголгож өгсөнд гялаалаа Агван ламтан. Гэж бүсгүй дарахад аялгуугаар мэдчлээд, аавынхан эцсийн захиасыг биелүүлэх гэж ирлээ. Аав минь 1938 онд мөрөнгийн хүрээнд буудуулсан юм. Дарахтын хотгорын алдарт зөөлөнгийн хүрээнд сууж байсан лам хүн байлаа. Хөвсгөл нуурын баруун талаар хөндлөсөн байдаг хордол сардгийн нурууны хормойд гэсэн үг л дээ. 38 оны буудлагын тухай сонсмогц Агваны зүрх бараг зогсчих шахав. Хөө, тийм учиртай ирээ юу? Гэж арайхийн мэдчиллээ. Залуу бүсгүй ганган хийцтэй нарийн шаглаатай дээл өмссөн байв. Урт гэзгээ ганц сүлжиж уран хийцийн сувдан даруулгаар даруулжээ. Маргааш би хадамд гарах гэж байна. Айлд очихдоо авч очиж болохгүй нэг зүйл надад байгаа юм ламтанхай. Энэ бол нандин бурхан ламтан минь. Энэ үгийг хэлэхдээ бүсгүй хов гэхэд хов биш, ховилдан гэхэд ховилдан биш. Алтан нар наасч нууцлах ёстой хатуу нууцаа дэлгэж буй хүний хоолон мартаж боломгүй өнгөөр шивнэн ярна. Тэрээр арьсан баданга дэлгэн цагаан торгонд баримтгэлсэн нэгэн зүйлийг гаргаж ярилээ. Тэгснээ баримтгийг задаллаа. Торгомсог цагаан хадаг дэлгэгдэхэд үзэгслэн төгөлдөр дарих бурхан гарч ирэв. Дарих бурханы лагшин нь хар өнгөт, хоёр мутартай агаад бадамлын хуан сентид заларч баруун мутраа дээд тэнгэрт хандуулах мэт донжлог инжтэд зөв мутартаа удвал цэцгийг чагжлан барьжээ. Агван өрд өмнө ийм уран нарийн хийцтэй хар дарих бурхан харж байсангүй. Шөнийн гээчин бүсгүй Агваны бурхан тахилтай авдрын өмнө сөгдөн суугаад дарихийг Агваны тахилт авдар дээр залав. Хар дарь ээж минь өршөө, нандин хар дарих минь өршөө намаага. Гэж бүсгүй өглөн мөрөгхөд дарахад аялган улам тод сонсдох ажээ. Цаг нь болохоор таныгаа бид Ринчин Лүмбэ сумандаа зөөлөнгийн хүрээндээ залъя. Нутаг орныг минь сахин хамгаалж явах нандин дарих минь. Агван залуу бүсгүйн амлалтыг чимээгүй сонсов. Хар дарих бүсгүйг уужуу тайван өршөнгүй харцаар ширтэх мэт санагдах ажээ. Лааны гэрэл шинхэн бараалхаж ирсэн дарихийн нягуур мэлмиг гэрэлтүүлнэ.
Дарих бурхны түүх намтрыг сонсож болох уу? Гэж Агван асуув. Бололгүй яхав. Гэд бүсгүй шалвахан босч үүд хавьд байх сандал дээр сув. Зөөлөнгийн хүрээний тахилч аав маань хүрээний түлхүүрийг өгөхгүй гэж зүтгээд баригдаж буудуулсан юм. Ээж минь ч бас цог буудуулсан. Доо ямны цэргүүд хүрээ хийдийг нураахаас өмнө аав минь хар дарихийг нууж амжсан юм. Аавыг дарих бурхныг нуухаар ойрв явахт нь би хамт явсан. Маргааш шөнөн аав баригдаад мөрөн рүү явахынхаа өмнөхөн том хар ихчигээ аваад их хүрээ яв гэж хэлсэн юм. Агван бүсгүн ярэг чагнаж дуусаад "Ягад энийг надад аваад ирэв?" гэж шивнэлээ. Хүмүүс таныг хөвсөглийн лам гэж ярьдаг юм билээ. Хизээ нэгэн цагт зөөлөнгийн хүрээ сэргвэл хар дарих бурхан тентгийн шүтэн болж очих ёстой юм. Таныг нутгийн минь бурхныг алга болгохгүй хамгаалж чадах хүн гэж бодоод тань тавчирлаа. Нандан дарихийг минь аварч хатгалж өгөөч. Агван алга хавсран нүдэ анаж "За тэгье" гэж зөвшөөрөв. Агван жижиг ширээнийхэн нүдийг онгоолгон төвд үсгээр битсэн судар гаргаж ирэн бүсгүйд адис өглөө. Энэ зур тэр аманда майн уншив. Хар дарихтэй залбирахыг хүссэн үедээ сэтгэлдээ төсөөлж залбираарай. Нандан дарих тантай үргэлж хамт байж чадна. "Гилалаа Агван ламтангуй" гэж бүсгүй эхэд мэхийн залбирав. "Ламтан та сайн сууж уугаарай" гэдэ бүсгүй гарч одов. Өөрийн гэгээ тэмдгэрч тэнгэрийн хаянаас эхлэн саарал туяа тусаж эхэлжээ. Гандан хийдийн дэнж дээр бүүдийгч утаа үнээргүй байхагаад залуухан дарахад бүсгүй саарлагаарт уусан алга болов. Агван гэрийнхэн хаалгыг сайтар түгжв. Жижиг ширдэг дээрээ сунан хэвтэж догшин улаан сахиус өөдөг ширтлээ. Тэгснэ тэр ширээрүүгээ мөлхөн очиж урт зузаан тэмдэгтрээ гаргаж ирэв. Дотоод яманд өгөх мэдээлэлээ бүртгэж явдаг энхүү тэмдэгтэр нэлээд зузаан боловч талаас илүү хуудас нь хуучирчээ. Агван шинэ хуудас нээн дарихийн тухай бүртгэхээр бэлтгэв. Энэ тэмдэгтэрт нурсан сүм хийдээс ирсэн бурхтын тухай хэзээж бүртгэж байсангүй. Хинч түүнд бурхан дарих хадгалуулахаар авчирч өгч байсангүй. Ийм шинэ үлдлийг Агван ихэд хариуцлагатай бүртгэж авч бичих ёстой. Агван үзгээ бэхэнд дүрэн дэвтрийн шинхэн хуудас дээр тонгоов. Гэнэт салхи салхилан байшингийнхэн жижиг цонхыг яран онгоолгох нь тэр. Ланы гэрэл сүмилээ. Ла бүрэн унтарсангүй. Гэвч гэрэл гэгэн өчүүхэн болсон байлаа. Үзэгдэх төдий тэрхүү гэрэлд Агваны гэр доторх бүгд бүдэж ганцхан нандин хар дарих гялтганаж үзэгдэв. Агван руу хар дарих яг л амьд юм шиг ширтэнэ. Агваны гар чичирч орхив. Агван дарихээс нүдээ салгаж доо ямны мэдээгэ бичхийг хүссэн боловч хөдөлж чадахгүй болсон байлаа. Хар дарих түүнийг ховстож байх шиг санагдав. Дарих бурхан тэртээ олон жилийн өмнө зөөлөнгийн хүрээг нураахад сүйтгэгдэх хураагтаас мултарсан боловч энэ удаад гандангийн дэнж дэх Агваны гэрээс хураагдаад төмөр хайлуулах газар руу хөргөгдөх заяатай байжээ. Агваны үзэг хөдөлгөл юм бол энэ бүхэн биелэлээ олох байлаа. Салих дахин үлээв. Агван үзгээ тавиад босч цонхоо хав. Үрийн гэгээ тодорч тэнгэрийн хаяа улаавтар туяатай, харин тэнгэр тэр чигээрээ цайвар өнгөтэй болжээ. Үрийн цайвар туяанд өндөр бурхны хоосон сүм гунигтая хонхиж харагдана. Агван үдсэн харсан нүглээ ирж намчилдаг олон хүний мэгжид жанрасыг бурхны тухай ярьсан янз бүрийн яриаг зэрэг зэрэг сонсох шиг болж чихэн шүүгэв. Жанрайсаг бурхныг балбан цохиж буулгах үеийг нүдэрээ харсан олон хүн энэ цагийн нүгэл хилэнцийн гэрч болж хараал хүрсэн мэт айдас давтснаа гэмшиж намжилдгийг тэр санлаа. Гэрч болсон хэдэн зуун хүмүүс Агван дэрж жанрайсаг бурхны магтаалын майн уншиж өгөөч гэж захиалдаг үлээ. Агван ламын үдэнд цэргийн жолооч байсан хүний намжлал үзэгдэх шиг боллоо. Жолооч залуу эвдэгдэж дүрсээ алдсан өндөр жанрасыг бурхны хэсгийг машинда ачиж Орос улсад очсон ажээ. Агваны нүдний өмнө Монгол улсын тусгаар тогтнолын бэлэг тэмдэг болж залагдсан жанрасыг бурхан бүрэн бүтнээрээ гялалзан үзэгдэв.
бурханд олон хүн овж цовж мөргөн. Улс орныхон эвнэгдэл бүрэн бүтэн байдлын төлөө залбирахаар өндөр дээд албаны хүмүүсч эгнэн зогсоод мэхийж байна. Гэнэт шорон шуурга мэт хар бараан хувцтай их дуутай олон цэргүүд бурхныг тойрон авирч гэгэн цагаан өдөр түүнийг алах сүхээр нурааж эхлэв. Гандангийн дэнжин хавийхан бүгд тал талаас цугларч түүнийг нүд цавчилгүй харцгаав. Хүмүүс ойлж, манмигзэм уншиж нүдээ дарцгаахаж. Гандангийн айлуудын хашаан дээрч хүүхдүүд гарч эгнэн суугаад бор шувуу мэт харцгаана. Томчуулж хашаан дээрээ зогсхон зогсож, суухан сууж бурхан өд ширтэнэ. Бурханд сүмийн өмнө тийш алхах зайгүй болтлоо хүмүүсээр дүүрчээ. Эх жанрасхийг цэргүүд балбах тусам хүмүүс улам чангаар манмигзэм уншиж, «Өршөө биднийг, өршөө бурхан минь, өршөө!» гэж чангаар уйлцгааж байв. Босоо бурханы бүх бий тал тал тийш таран тасран унлаа. Цовж зогссон олон ачааны машинд бурханы гэгээн дүрийг хэсэглэн ачаад хойд зүг хөдөллөө. Энэ бүхнийг өөрт нь ярьж өгсөн тэрхүү жолоочийн борд царай агванд тод санагдав. Жолооч залуу урт цуванд орж явсаар Орсын нутгийн гүнд ган хайлуулдаг нэгэн үйлдвэрт иржээ. Монгол жолооч нар ард түмний дээдлэн залж байсан бурхан шүтээнийхэн таслагдсан мөч бүрийг үйлдвэрийн хашаанд оруулж буулгав. Тэдэнд бурханыхан өчүүхэн хэлтэрхийдэж мөргөж яслох, салах ёс гүйцэтгэх эрх байсангүй. Мэгжид жанрасаг бурхан нь төдөлгүй хайлшволж гол мэт алтлан урсах нулимсэнд хувирлаа. Агваны сэтгэлд сэрдхийн буусан энэ бодол дөрслөл түүнийг чечрүүлэн дагж болов. Агван бушуухан ширээ тийш эргэж суудалтаа дахин сув. Хуруугар нь мэдээгүй болтлоо хөрчээ. Үзгээ барих гэтэл даасангүй. Хар дарих бурхны зүг дахин харав. Энэ удаад дарихийн нүүр царай бяцхан охных шиг харагдав. Хамгаалал, өмгөөлөл, хайр хүссэн охин өөдөөс нь харж байх шиг. Агван мэдээлэл бичдэг дэвтрээ төргхөн хааж, ширээний нүдрүү чулуудаж орхилоо. Түүний зүрх хүчтэй цохлов. Тэр нандин хар дарихад ойртон очоод өвдөг сөхрөн сув. «Өршөө намаг!» гэж Агван алга хавсран шивнэлээ. «Нандин хар дарих минь намаага өршөө. Таныг би тэдэнд тушаахгүй. Толлуулж байна.